ИБС телевизийн сурвалжлах баг Орхон аймгийн ерөнхий боловсролын 17 дугаар сургууль дээрээс мэдээллийг хүргэж байна. За тэгэхээр тус хичээлийн 2 дугаар байрыг анх орон нутгийн 2.3 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтаар 2016 онд барьж дуусгаж 2017 онд бол ашиглалтанд орсон байдаг. Гэвч нэг жилийн дараа буюу 2018 онд тус барилгын даацын хананд цууралт үүсч мөн зарим цонх шилэн бол их зайтай бэхлэгдсэний улмаас цантах мөн дээрэс нь дулаан алдах зэрэг асуудал үүссэний улмаас улсын байцаагчийн дүгнэлтийг гаргуулсан байдаг. За тус дүгнэлт нь бол 2018 оны 2 дугаар сарын 27-ны өдөр гарсан байдаг юм а. Ингэхдээ тус барилгын ажлыг гүйцэтгэсэн урагшлах компани 100% буруу ингэхдээ өөрийн хөрөнгөөр тус барилгыг засварлах хэрэгтэй гэсэн дүгнэлтийг гаргасан байдаг. За энэ үйл явдлаас хойш удаа дараалан жил бүр яг л мөн адил энэ асуудал үүсч яг л мөн энэ адил тус дүгнэлтийг гаргасан байдаг. Гэвч хамгийн сүүлд 2021 оны 9 дугаар сарын 2-нд тус барилгад үүсгээд исэн цууралт нурах аюул үүссэн. Жишээлбэл та бүхний харж байгаачлангаар маш их хэмжээний цууралт үүсч мөн дээрэс нь хананд суулт үүсэж цонх шил харах зэрэг асуудал үүссэн. Энэ асуудал мөн л урагшлах компани 100% буруу засварыг өөрийн хөрөнгөөр засварлах гэсэн дүгнэлтийг гаргасан байдаг. За иймд тус хичээлийн байранд сурагчдыг хичээллүүлэх боломжгүй улмаас хичээлийн 1-р байр болон аялал соёлын төвд хичээллүүлж байгаа юм. За тус үйл явдал болсноос хойш өнөөдрийн байдлаар 6 сарын үр үзэж байгаач сурагчдын сурах орчин, сурах эрхийг 6 сарын турш хүнцээр байгаа асуудал үүсэж байгаа юм. Хуцны үлгүрг болохоор газар хуцаа тавиад тэгээд ер нь хуц заримдаа нэг сонио чихт болсон байдаг. Тэгээд жоохон хэцүү л хэмдэ жоохон хүүдэн байсан. Одоо дасаад байгаагүй болоод жоохон дулаан орж байгаа. Одоо гайгүй байх. Соёлын төвд орж ирэхэд бас амар хүүдэн байсан. Тэгээд пармаар нь ерөөсө хальж өгөхгүй. Тэгээд эндээс орохсоо бен тамирлаа орох гэхээр тэнд хөлдөрж орж ирээ наашаа явахаар амар хүүдэн. Тэгээд манай ангийн их хүүхдүүдийн хоолын сувууд ханиад ирсэн. Хуучин ангид байхад би бүр сурах тэмүүлэл амар өндөрөөс энэ ангид орж ирээ баг зэрэг буурсан. Юу яасан. Энэ дотор амар царгаад багш нарын яриад баг сонсогддог учраас байн бийцдэг. Тавсарлагаан болгоноор гардаг. Тэгээд дандаа нэг нойт өргөд гар хөлдрөөд. Ер нь бол нэг их 5 дахь өрчин бүртгэхгүй байгаа. Дээврээс сурсалдаад тэгээд амар хүүтэн байсан. Одоо болохоор арцсангуй гайг болоод байгаа. Ер нь бол хүнд байгаа. Өөр нь тэнд байхдаа айгуу дулаахан ер нь бүх юмд тааламжтай хангалттай байсан. Энд хурж ирсэн чинь тэгээд ер нь чимэг татаад ер нь тийм хувцсны үлгүүр авахгүй болохоор нөгөө хувцсны уут гээд ер нь тэгээд тэрнээс шалтгаалаад ер нь юмнууд нь хүнтэй. Анх орж байгаа нөгөө гадаа цаас ихтэй хөөдөн байсан болохоор би амар их дараад нөгөө ам зураад их даарсан. Тэгээд сургуулийн байр згсэн ингээд жоохон нуралтай. Тэгээд амар их чиг шилтэй байгаа. Энэ 2 дугаар байр нурснараа бол хүүхдийн болон багш ажилчдын эрх хамгийн ихээр зөрчигдөж байгаа. Тэр дундаа бол хүүхдүүдийн сурах орчин ихээр зөрчигдөж байгаа. Ингээд харахад бол ийм байдалтай байгаа. Тэгээд нэг хэсэг бол нэлээд хүйтэн байсан. Одоо бас гадаад дулаарсан улмаас дулаарж байгаагийн улмаас арцсангуй дулаахан болоод дөрөв товцтойгоо суух хэмжээнд очиж байгаа. Нэлээд их чиглэг байгаа ерөнхийдөө. Тэгээд хүүхдүүд энэ ойрхон бийдсэн юмсыг гэсэн тийм их асуудлууд их гараад байгаа. Ойрхон. Тэгээд чиг татан тэгээ айгүй тийм цойратдаг ингээ хичээл ороход бас нэг их чимээтэй хүүхдүүд болон багш нарт ядрах өнгө айс их харагдаж байгаа. Яг эднэр маань бол манай ангийнхны хувьд бол харьцангуй хөөрхөн боломжтой л байгаа. Нэг голж шилсэн юм байхгүй. Гэхдээ бол яг би эрүүл мэндийн хувьд энэ төр л гэхээс нэг хэсэг айгүй ханаад төрөөдс одоо бол харьцангуй байгаа. Хичээлийн үйл ажиллагааг явуулахад бол хүндрэлтэй байгаа шалтгаанууд бол нэлээдгүй байдаг. За тэгээд хүүхдүүдийн эрүүл мэндийн асуудал бол нэлээд хүнд байгаа юм шиг санагдаж ажиглагддаг. Энэ нь бол юун дээрээс харагддаг вэ гэхээр хүүхдүүд маань завсарлагаан болгоноор ерөөсөө бидсээ гэдэг ингээд хэлээд идэг. Энэ нь бол аягүй их анзаарэгдэж байгаа сүүлийн үед. Тэгээд хүүтэн байх үед бол энэ цонхны цаана ерөөсөө тийм байнгын усан юм чихтэй агаар сэлгээд ч ерөөсөө тэр бол хатаагддаггүй гэх юм уу тийм ээ. Тэгээд ерөөсөө ууршилт айгүй ихтэй. Олон цагийн хичээл орж байгаа багш нар одоо ингээд ороод ингээд хоолой сууг сэрвэнэх. Тэгээд би маш их одоо ууршиж чихдэх тийм асуудал бол байдаг.
Тэгэхээр энд одоо ингээд 5-5 хоног тийм ээ хичээл сургалтын үйл ажиллагаанд хамрагдаж байгаа энэ хүүхдүүд маань тасралтгүй нэг өдөр 6 цаг хичээлж байгаа шүү дээ. Тэгэхээр одоо ямар хөө байр байдалтай байгаа гэдэг нь ойлгомжтой л байгаа тийм. Тэгээ энэ байдлыг одоо эцэг эхчүүд маань бас тэр болгон мэдэхгүй л байгаа шүү дээ. Хүүхдээ ийм орчинд сурж байгаа гэдэг бас мэдэхгүй л байгаа. Тэгээ энэ маань өөрөө зориултын бас тийм хүүхэд сурах танхим биш шүү дээ тийм ээ. Тэгэхээр одоо асуудал бол байна. Тус хичээлийн байр нурснаас хойш хөндлөнгийн шинжээчийн дүгнэлтийг өнгөрсөн оны 11-р сард гаргасан байна. Ингэхдээ ашиглагч компани буруу гэсэн дүгнэлт гарчээ. Иймд аймгийн хууль зүйн хэлтсээс барилга хөгжлийн яамд бүрэлдэхүүнтэй шинжээчийн баг гаргаж ажиллах хүсэлтийг тавьсан гэх мэдээллийг сургуулийн удирдлага өгч байна. За дүгнэлт 11 сарын сүүлээр ирж ажилласан. Ер нь бол 9 сарын ихээр энэ нурснаас хойш бол хөндлөнгийн шинжээчийн дүгнэлт гаргуулна гэд улсын мэргэжлийн хяналтын газар ирж ажилласан. За аймаг холбогдох бүхэл газрууд ажилласан л та. За тэгээ шинжээчийн дүгнэлт нь гарахтаа бол одоо ашиглагч байгууллагын буруу гэж гарсан байна. Тухайлх юм бол энэ 2017 оны 1 сарын 1-нд ашиглалтанд орсон. Гэтэл би 2017 оны 9 сарын 1-ээс энд ажиллаж байгаа. Тэгээд би бол ус алдсныг одоо бас тийм сайн санахгүй байна. Намайг ирэхээс өмнө бол нэг удаа ус алдсан гэж байгаа. Энийг ингэхдээ яагаад ус алдсан бэ гэхээр нөгөө энэ байрыг хүлээлгэж өгөх улсын комиссийг хүлээж авахд тос шүүгч гэдэг юм тавиагүй байснаас болоод цайны газрын одоо нөгөө тос бүглэрсний улмаас ус алдсан гэж байгаа. Тэгээд тос шүүгчийг тавиарэ гэдэг урагшлах компани бол манад өгсөн байсныг нь тавиагүй байсан гэдэг юм ярьж байгаа байхгүй юу. Тэгэхээр энэ хичээлийн байр угаасаа эхнээсээ өөр зориултаар биш. Угаасаа л одоо энэ сургалтын зориултаар хичээлийн байр цайны газартай байх нь тодорхой байсан юм чи урагшлах компани ч гэсэн тос шүүгч эхнээс л тавьчих хэвээр гэж бодож байгаа. Тэгэхээр ийм асуудлууд гарснаас болоод одоо бол ашиглагч байгууллагын буруутай гэдэг дүгнэлт гарсан байгаа юм билээ. Гэхдээ хууль зүйн хэлтээс болохоор энэ асуудлыг одоо барилга хөгжлийн яамд бүрэлдэхүүнтэй шинжиж томилж өгöd гэж хүсэлт өгч байгаа. Ийм мэдээлэлтэй байна. Үгүй одоо энд нөгөө бид хичээлийн 1-р байран дээр одоо ямар ч бид нар суух, бид нар ажил хийх одоо ямар ч орон нөхцөл боломж байхгүй учраас би нэгтлэнтэйгээ тэгээд нөгөө нарийн бичиг ажилтнтай ингээ гурлаа ажиллаж байна. Бусад хүмүүсийн ерөнхийдөө орохыг хоригдсон хичээл үйл ажиллагаа явуулахгүй байгаа. Гэхдээ бол нураах шаардлагагүй гэсэн дүгнэлт гарсан учраас одоо бид нар ингээд байж л байна. Тус хичээлийн байранд бага ангийн 560 орчим хүүхэд, цэцэрлэгийн 70 орчим буюу нийт 600 гаруй хүүхэд суралцдаг. Гэвч тус барилгыг хэн засварлах нь одоо хүртэл тодорхой бус байгаа юм. EBS телевизийн сурвалжлага баг энэхүү мэдээллийг дахин хүргэх болно.